Улсын хурлын дарга их хэмжээтэй Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 36-гийн штрих 1-р зүйлийн 36 штрих 1-р 1-ийн 4-р заасны дагуу сонгуулийн ерөнхий хорооны саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын их хурлын 2020 оны ээлж сонгуул тавлан зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2020 оны 1-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа дээрх саналыг хэлэлцээд дараах санал төгнөлтийг Улсын хурлын тогтоолын төслийн нэгдсэн хуралдаанд оруулж байна. 2019 оны 12-р сарын 20-ны өдөр батлсан Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-д Улсын хурл ээлж сонгуулийг сонгуулийн жилийн 2-р сарын 1-ний өдрөөс өмнө тавлан зарлаж санал авах өдрийг тогтооно гэж заасны дагуу ээлж сонгуулийг 2020 оны 2-р сарын 1-ний өдрөөс өмнө тавлан зарлах мөн зүйлийн 9-2-т ээлж сонгуулийн санал авах өдөр нь ээлж сонгуулийн жилийн 6-р сарын сүүлийн хагасын аль нэг ажлын өдөр байна гэж заасны дагуу ээлж сонгуулийн санал авах өдрийг 2020 оны 6-р сарын 24-ний өдөр байхаар тогтоолын төс тус тусгсан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зөвтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын 2020 оны ээлж сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж ихийг тавханаас хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг нэрсийг танилцуулъя. Сонгуулийн ерхий хорооны дарга Содном Цэрэн, сонгуулийн ерхий хорооны нарийн бичгийн дарга Болд Цайхан, сонгуулийн ерхий хорооны ажлын албаны дарга Баян Дүүрэн, сонгуулийн ерхий хорооны хууль эрх зүйн хэлтсийн ахлах референт Бат Эрдэнэ.